Хүн өдөрт 6-аас 8 цаг заавал унтах ёстой. Гэтэл зарим хүмүүс хангалттай хэмжээний нойр авч чадаагүйгээс болоод ажлын бүтээмж буурч бие сольдож ядардаг. Зөвхөн нэг орой унтаж чадахгүй байхыг нойргүдэлд орсон гэж нэрлэж болохгүй юм. Тэгвэл нойргүдэл гэж юу болох талаар мэдрэлийн эмч дараах хариултыг өгч байна. Нойргүдэл гэдэг нь болохоор шүүний хүн унтах ёстой цагаараа унтахгүй байхыг хэлнэ. Гэхдээ энэ нь болохоор хэмжээ хязгаартай. Тодорхой хэмжээгээр эсвэл одоо унтах хүртэлх хугацаа нь уртсан. Эсвэл шүн дүнд олон дахин сэрэг. Аль эсвэл өглөө эрт үүрээр одоо энэ сэрэх. Ийм байдал 7 хоногт 3-аас дээш удаа. Тэгээ ийм байдалтайгаар 2 сараас дээш хугацаар үргэлжлэх юм бол энийг бол нойргүдэл гэж хэлж байгаа. Тэрнээс биш одоо урт шин одоо нэг 2 цаг унтаагүй ч гэдэг юм уу тий. Нэг удаа юм уу 2 удаагийн тохиолдлыг бол нойргүдэл гэж хэлэхгүй л дээ. Ер нь ямар ч хүн амьдралынхаа насан туршид бүх хүмүүс маань тодорхой хэмжээгээр одоо нойргүдэлд бол өртсөн байдаг. Нойр нь хүний биеийн дархлааг нөхөж эрч хүчийг сэлбэж, ажлын бүтээмжийг өндөржүүлж, ой тогтоолтыг сайжруулж байна. Мөн хүний нас, бие махбодын онцлогоо шалтгаалan хүний нойр харилцан адилгүй байдаг. Сүүлийн үед гар утас, iPad зэрэг дижитал хэрэглээ ихснээс болж, ихэвчлэн залуучууд нойргүдэлд өртөх нь хэлбэг тохиолдож байна. Тэгэхээр гол шинжилгээ нь бол маргааш нь өдөр нь мэдээч хэрэг шин унтаагүй тийм ээ энэ байдал нь удаан үргэлжилсэн хүмүүс маань ажлын чадвар буурна, ухаан санаа муудна тийм ээ ямиг ойлгох чадвар буурна, оюун ухааны бүтэмж буурна. Тэгээд одоо шин унтаагүйгээс болж өдрийн цагаар их нойрмоглоно. Үүнээсээ болж одоо ажлын байрны юм уу эсвэл зам тайврын осол одоо аваар гаргах одоо эрсдэл ихтэй байна. Тэгээд бүр цаашлах нь бол ингэж удаан хугацаар явснаас болоод зүрх судасны болон одоо тархины анхдагч одоо ингэж бүдэд төртөв. Тэгээд даралт одоо доктортой хэсэгтэй. Ийм эмгэгүүд хамгийн түрүүнд одоо ажиглагддаг гэсэн үг. Хорой унтах үед нойр хэвийн цагтаа хүрэх, унтаад сэрсний дараа амарсан мэдрэмж төрж байвал та бүрэн нойроо авсан гэж ойлгож болно. Мөн нойргүдлийн дараа ямар нэгэн эм бэлтгэл хэрэглэх нь хүний авах ёстой нойрны хэмжээнд очтол нөхөж чаддаггүй юм байна. Харин нойргүдэлд өртөхгүй байх хамгийн гол арга бол өдөр бүр нэг цагтаа унтаж хөвших, унтахтаа 5 дахтаа орчинг бүрдүүлэх, унтахаасаа өмнө таагүй мэдээ болон аимшигын кино үзэхээс татгалзах хэрэгтэй юм байна.